асуудлыг Улсын хурал 2021 оны 1-р сарын 15-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаан нар хэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэх бэлтгүүлэхээр хуйлдсан мянган орон шилжүүлсэн билээ. Хуйлдсан мянган орооны 2021 оны 2-р сарын 2-ны өдрийн 03-р тогтоолоор дээр хуулийн зүйлүүдийг Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаан нар хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл босруулах, ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийг халахчаар Улсын хурлын гишүүн Ц. Мөхцөцөг, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Б. Пүрэгд орж, Ц. Сандаг очир, Д. Цогтоотар, Б. Инх амгалан нар болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажилласан. Байнгын ороо 2021 оны 4-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн зүйлсийн анхны хэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын ороо хуулийн зүйлсийг зүйл бүрээр хилцсэн болно. Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 23-ны өдөр батлсан оюуны өмчийн тухай хуулийн үзэл баримтлал, зохицуулалт нийцүүлэн хуулийн төсөл зохиог өөрчлөлтийг тусгах, Монгол Улсын нэгдэн орсон аж үйлдвэрийн өмчийг хамгаалах тухай Парисийн конвенц болон худалдан тамарх оюуны өмчийн эрхийн тухай хэлэлцээр нийцүүлэн барааны тэмдэг, газар зүйн заалтыг эргэцүүлэн хувьд баталгаажуулах, эзэмшигчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, барааны тэмдэг эзэмших, ашиглах, захиран зарцуулах, газар зүйн заалтыг ашигтай холбогдсон арилцаг босронго болох зэрэг зарчмын зөрүүтэй 4 санал болон найрлагын шинжтэй 2 саналыг ажлын эсгээс тусцас гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох тэмцсэн болно. Хуулийн зүйлсийн анхны хэлцүүл явуулах үед Улсын хурлын гишүүд асуулт асууж санал гаргаагүй болно. Байнгын ороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүршлэн хэлцсэн бөгөөд Улсын хурлын бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон хуулийн зүйлсийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүд барааны тэмдэг, газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлсийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хуульцсан байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.